Орнот аймгийн чой болсон сумын харьяат олнууд захан худаг тамийн алдаршсан ламтны гандан эрэгдөлгийн хийдийн цогчин дүүнэг цогцлом босох буйн түлсэд нутгийн ард түмэн болон сөсөгтөн олныг өргөнөөр оролцоог уриалж байна. Энэ хууль ажиллагаа толбогдуулан Монгол Бүхэн Өргөөнө 2015 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн 18 цагаас шашин урлагийн цэнгүүн явагдана. Цэнгүүнд лам хувргууд лүйжин хурж даатгалаг үйлдэн урлаг соёлын алдартнууд ай дууны торгон хадаг өргөнө. Билетийг Бүхэн Өргөөний касар худалдаалж байна. Таны өргөсөн тоглолтын хандав цогчин дууны бүтээн байгуулалтанд зориулагдах болно. Зохион байгуулагч Дорнот аймгийн Чойволсон сумын гандан эрэг долон хийдийн захиргаа.